Аав таны дуртай кино маргааш харах юм бол бүгдээрээ хамт үзвүү. Өчтөр кино 999-д үнэгүй байдг юм магнах. Дандаа үнэгүй юм гэж юу байх вэ? Кино 999-д суваг гэдэг чинь яг кино театрт үйлчлүүлж байгаа юм шиг. Мэдээлэл харж байгаа л энэ киног үзмээр байх гэх юм уу шууд ерөөсөө аппликейшнараа мөнгөө шилжүүлээд л. Тэгэл болоо. Тэгтээ ахын шууд багцаар 1 жил үнэгүй үзэх эрхийг авцгаая. Унаа чи өстэй ашигтай юм биш үү те? Нэмэлт багцаа тэгвэл жилээр нь авъя. Яг зөв.